Бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 30-ны өдөр өчигдөр биднээс Solana блокчейний тухай ярьсан. Өнөөдөр NEA протоколын тухай ярина. За NEA протокол нь энэ нодлон хавраас намраас хойш ер нь зунаас хойш нэлээд хүч төрж орж ирж байгаа олонний хэрэглээ болсон юм протокол байгаа. За Solana NEA 2 бол хоёулаа proof of stake дээр бичигдсэн боловч хоорондоо ялгаатай шаадан маягаар хийцэн энэ блокчейнд нь NEA-гийнх. Тэгээд секундэд шилжүүлэх гүйлгээний хурд сайтай байгаа. Нэг өсөндөө 1 секундэд 100,000 транзакц хийдэг юм хурдтай протокол байгаа. За хэрэгжилж байгаа хүмүүс бол энийг бол энэ блокчейн дээр бичигдсэн гэдгийг мэдгэдэггүйгээр юм маш хялбар хэрэглэхэд амар мөнгөө шилжүүлэхэд амар гүйлгээ хийхэд амар гэдэг ингээд маш олон крипто төслүүд энэ төсөл рүү хамраад оролцож байгаа өөрсдөө хөрөнгийг байршуулж байгаа. За нөгөөдөөгөр энэ шимтгэл айгүй багтаа байгаа. Эфирмийн шимтгэлээс баг 10,000 дахин тийм бага шимтгэлтэй юм протокол байгаа. За энэ талаар биднес одоо ингээд чааш нь цупс дуртаж явчих гэж бодож байна. За энэ нодлон намар биржүүд дээр гарсан байгаа. Биржүүд дээр гарахад одоо бол та бүгд харж штэ 10 сарын 15-нд 1.1 доллартай байсан. За 2 доллар хэзээ өрсөн байна. $2 нэг 21 оны 6 сард хүрчээсэн байна. За хамгийн дээдлийн өндөр нь $7-оос дээшээ гарсан байна. 21 оны 3 сарын 14-нд гарч ирсэн байна. 3 сарын өмнө гэсэн. Гэтэл одоо ингээд $2 руу орцсон байгаа. Тэгэхээр энийг бол биднээс яагаад яриад байна гэхээр энэ төсөл рүү юу NEA токен бол цаашаа бас нэлээд үн хүрэх магадaltaй олон хүн хэрэгэлдэг хурдтай хэрэглээ үүсгэсэн юм токен байна. За энэ токен дээр бол дэмжиж анх авч ирсэн хүмүүс нь бол нэлээд хүчтэй тийм дандаа крипто зах зээлтэй зах зээл дээр ажилладаг юм хүмүүс байгаа. За бүгдээр одоо харъя. Anderson Horowitz, Coinbase Ventures гэдэг ингээд нэлээд том нөхдүүд ийшээ хөрөнгө оруулаад ингээд явцсан байгаа. За энэ профайл дотор дээр харчээ. Хөрөнгө оруулалтыг харъя. Тэгээд тэднээс хичнээн доллараар авсан байна тийм ээ. Тэрийг бас харж улаас их зүгээр. За энэ 18 оноос хойш ингээд протокол бичээд шинжилээд сайжруулаад явж ирсэн байна шүү дээ. Rainbow Bridge буюу Rainbow гүртээ бас ингээд 21 оны 4 сараас ажиллаад эхэлсэн байна. За үүсгэн байгуулагчид нь бол Илья Полушкин, Алекс Шкеданов гэдэг хүмүүс байж байгаа голчтой. За энэ компаниудын байгууллагуудын нэр нь за доошоо ингээд харъя тийм ээ. Pantera Capital, Multi Capital, Fundamental Labs, за Coinbase Ventures, Anderson Horowitz гэдэг Ventures Capital гэдэг энэ крипто зах зээл дээр маш их хөрөнгө оруулдаг сайн төслүүдийг бол дэмждэг юм нөхөр байгаа. За энэ private sale нь бол 4 үетэй, за 5 үетэй явагдсан байна. За 17 оны 6 сар ингээд үдийг хүртэл явагдсан. Ингээд нийт бараг $50 сая босгосон байдаг. За энэ private sale-ийн 17 оны 6 сард одоо $810,000 одоо хэдээр өгсөн байна токеноо тийм ээ. Харъя. Нэг ч токны үнийн 3 центээр өгчээсэн байна. За энэ $2,888,000 токны нэгийг 5 центээр өгчээсэн байна. $8,480,000 12 центээр өгчээсэн байна. $375,000 бол 15 центээр өгсөн байна. $21,596,000 бол 26 центээр өгчээсэн байна. За энэ дээр бол мэдэр байхгүй байгаа. Тэгэхээр одоогийн өмнө бол энэ private sale-ийн үеийнхээс хамгийн үнэтэйгээс нэг 10 дахин өндөр үнэтэй өгсөн харагдаж байгаа. Гэхдээ токен нь бол энэ дээр бол бас бага байгаад байгаа шүү дээ. Тийм учраас энэ бол юу гэдэг нийлүүлэлт хийх ч юм уу дийлэнхийг авсан тийм аюул байхгүй гэж үзсэн. За токен нийт хэдэн ширхэг байна бүгдээр энэ дээр харъя. Тэрбум токен байгаа. Одоогоор зах зээл дээр нэг 411 сая 337,000 токен 41% зах зээл дээр гарсан байна шүү дээ. Тэгэхээр энэ бол гайгүй бас энэ төгжэнээс гарч байгаа ч юм уу анхны Bex хөрөнгө оруулагч нар өр хөрвүүлэх энэ токеныг авсан хүмүүс бол бас гайгүй нийлүүлэлт хийгээгүй байгаа гэсэн юм биднээс дүнлэлтэнд хүрсэн байгаа. За бүгдээр евро токеномик руу харъя. Дээр юу жил болгон 5% одоо токен нэмэгддэг байгаа.
нэгсэндээ дефляц. Инфляц нь болохоор энэ шатаалтанд ордог шимтгэлүүд нь. За энэ нөгөө нэг эзэмшигчдийн Беккерс эднүсийн хувьд нь ингээд энэ зурган дээр харцсан байгаа. За нэг 40 цент, 34 цент, 29 центээр авсан байна. 30-аас нэг 40 центийн хооронд авсан байгаа. Нийт энэ дээр нэг цөөхөн токен 120 сая токен зарагдсан байдаг. За энэ юун дээр харъя. Тэр энэ байна тийм ээ. 8 сард. Ингээд нэг 120 сая токен энэ дээр арилжаалагдсан байна. За энэ хүмүүс нь ингэж байж байна. За энэ төгчнээс баг энэ 12 гэдэг чинь 5 жилийн дотор ингэж гарна. Гарахдаа нийт тэрбум токен байгаа. Энэний 5% нэмэгдэнэ. Валидатор эднүст нь өгч байгаа. За одоо энэ нодлон 8 сард гарсан гэхэд чинь оны өмнө бол нэг 500 сая 400 мянган токен гарч ирсэн байна. Одоо энэ өмнө эцэхэд 836 сая 200 мянган токен зах зээл дээр гарна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бараг 80% нь намар гарна. Тэрний өмнө одоо ингээд $2 байж байгаа. Тэгэхээр жоохон баг зэрэг энэ төвшөнтэй байх уу? Нийт зах зээлийн ханш жоохон унахад баг зэрэг унж магадгүй. Ерөнхийдөө нийт токен бол зах зээл рүү гарсан учраас энэ токен цаашаа өсөлт үзүүлнэ гэсэн тийм биднес юутай шинжилгээтэй байгаа. За ингээд цаашаа явъя. Тийм учраас энэ дээр анхаарч. За энэ сайн төслүүд бол ихэнд нь энэ IT-ийн болон менежмент, маркетинг хийдэг хүмүүсийг төсөлтөд татахын тулд бол маш их шагнал бонус урамшуул грант өгдөг байгаа. За энэ 3,000 ниа токеныг бас ингээд тодорхой хэмжээний ажил хийж энийг дэмжижсэн хүмүүст өгчээсэн байна. За энэ нийгэмлэгийг одоо хүмүүст бол нэг $750,000 donation буюу энэ одоо бэлэг гэдэг юм уу тийм ээ урамшуул тараасан байх жишээтэй. Иймэрхүү маягаар сайн төслүүд бол толгоонуудыг авч ажилуулад ингээд оролцдог байгаа. За биднүүсийн нэг шинждэг бас хэрэгсэл нь Twitter байгаа. Тухайн крипто төслүүдийг шилжиж. За энэ дээр бол 86,700 хүн дагсан байна. За миний дагдаг бараг 90 хүн энэ дээр дагцсан крипто зах зээл дээр ажилладаг хүмүүс ингээд дагцсан байж байна. За энэ 52 минутын өмнө энэ Skyward гэдэг энэ төслийн талаар ниа протокол бичсэн байгаа. Бичлэгийн төгсгөлд бол энэ дээр бүгдээрээ би яаж оролцох уу тэр талаар ярих гэж бодож байна. За цааш нь энэ foundation буюу энэ ниа протоколыг бичгэд бол айгүй амархан аппликейшн бараг 5 минутанд бичдэг гэсэн юм зүйл яригдж байна. За энэ Aurora төрөвчтэй холбогдсон. За энэ ямар төслүүд энэ дээр оролцож байна бүгд ингээд харъя те. Төрөвчүүд ингээд та бүгд харж байна. Ингээд маш олон төрөвч, Ledger, хүйтэн төрөвч, Trust Wallet, Map Wallet гэдэг энэ. За төлөрсөн бус бит даасан одоо аппликейшн гэдэг юм уу ингээд байж байна. Валидаторууд нь ингээд Binance том төслүүд бас ингээд оролцсон. За ингээд тоглоомын зах зээл NFT аппликейшнуд байж байна. Dev платформ төс хэрэгслүүд байж байна. За ингээд маш олон төсөл токен, stable coin гэдгээс нь NIA токентой харьцаж өөрийнхөө төслийг хөгжүүлдэг. Эндээс бас ашиг хийдэг, харилцан ашигтай ажилдаг юм байх нь шүү дээ. За энэ дүрслэл нь бол ийм бүрх амьтны зурагтай байдаг. За энэ NIA токеныг бол юунд хэрэгжилж болох уу гэд бас дараа нь ярина. За энэ GitHub дээр бас биднүүсийн төслийг хардаг байгаа. Хаана байдیں, ямар хүмүүс оролцож байна. За энэ аппликейшн ингээд харъя. Хичнээн хүн энэ дээр одоо яг идэвхтэй ингээд оролцож байна. Яг тухайн цаг үед гэдэг ингээд за энэ дээр байж идэг. За энэ дээр одоо ихэд нэг 18 хүн энэ дээр байж байна. Тэгээд энэ application, PDF файл, лицензийн тухай гэдэг бүхий л зүйлүүдээ энэ GitHub дээр бичдэг ба. Энийг бас харж ивэл зүгээр. За энэ экосистем нь ингээд харъя. Coinbase, одоо Balancer, Aave, Paras. За энэ бүхий л одоо Chainlink, биднүүсийн мэддэг MoonPay, Mintbase, Mask, CommonFind, Band Protocol, Hobe гэдэг биржүүд хүртэл байж штэ OKX гэдэг. Эднээс бол бүгд ингээд хамтарч ажилладаг байх нь байна. Ингээд эндээс харахад бол нийтийн хэрэглээ болцсон. Цаашаа нэлээд хэрэглэгч бас өшөө оролцох юм боломжтой төсөл харагдаж байгаа. За токеных нь энэ экономик нь бол нэлээд
бас гайгүй. За энэ токеноор нь бол аппликейшн дээр хэрэгжилж болж байна. Валидаторууд нь бас энэ дээр өөрийнхөө токеныг байршуулж. За энэ токен гэснээс энэ юута Solana-т бол төстэй нь бол proof of stake дээр хийгдсэн. Proof of stake гэдэг нь токен эзэмшлэлээрээ энэ засаглалаа хөгжүүлээд хяндаг валидатор болдог. Ийшээ ямар одоо бичлэгтийг хийх үсвэлжэндээ тийм ээ алийн зөвшөөрөхөө гэдэг ингээд хувь эзэмшлийнхаа хэмжээгээр токен эзэмшлэлээр энэ дээр оролцдог гэсэн тийм токен байгаа. За технологийн хувьд бол энэ бас шаардсан технологи төр хийгдсэн. Нарийн технологи юм нь бол би бас технологи юм биш учир ерөнхий нэрийг мэдхээс цааш нь бол хэлж мэдэхгүй байна. За ингээд дроп өгдөг те ниага шилжүүлэлт болдог стейкинг хийдэг буюу энэ дээр тодорхой хэмжээний токеныгоо хадгалуулаад хүү авч болдог байх нь валидатор болж болно. Энэ дээр маш их чөлөөтэй хялбар валидатор болох энэ блокчейнийх нь алгоритм руу орж бичих өөрөө тодорхой хэмжээний энэ төслийг хөгжүүлэхэд ялангуяа програм хангамж мэддэг блокчейн бичдэг хүмүүс оролцох юм боломжтой байгаа шүү. За энэ миний үүсгэсэн wallet байна. Одоо энэ дээр би нэг 9 яа шилжүүлсэн. Одоо энэ юуг авахд энэ Sky Award-ыг авахд бол хэрэглэнэ гэж бодож байна. За энийг бол би нодон 9 сар намар бол ингээд сонирхож үзээд тестийг хийж үзчихсэн байна. Тестэн дээр нь яг энэ дээр 489 яар орсон. Тухайн үед бол үндсэн mainnet нь бол ашиглалтанд ороогүй. Тестэлж үзчихсэн тэр үед нь биднээс бас энд оролцчихсан байгаа. За одоо бол энэ хэрэглээний аппликейшнуудыг би яриад өгчин. Энэ дээр хаягуудыг бол бичлэгийн доор тавьчих гэж бодож байна. За энэ Rainbow Bridge дээр Ethereum жишээ нь одоо сүлжээр ч юм уу блокчейн төр шилжиж би маш хэлбэр болцсон. За би ингээд MetaMask-аа холбож болж байна шүү дээ. За MetaMask-аа ингээд холбочих. Холбоцсон миний MetaMask гараад ирж байна. Ня төрөвч одоо холбочихно. Одоо миний саяны төрөвч энэ дээр холбогдчихно гэсэн үг шүү дээ. За энэ гараад ирж байна. Одоо энэ гараад байна. За ингээд би холбоно гэдэг ингээд холбочихно. Тэгэхээр маш хэлбэр Ethereum-ыг нэр болгож байна. Энэ гүүрийг ашиглаад хооронд нь гүйлгээ шимтгэлээ хийх боломжтой гэсэн үг байхгүй. Энэ дээрээс Ethereum токеныгоо ийш шилжүүлчих чинь тийм ээ. За энийг одоо энэ бүх крипто валютыг одоо near сүлжээ рүү шилжүүлнэ гэсэн үг шүү дээ. Ethereum блокчейн дээрээс near протокол руу шилжүүлэх боломжтой байх нь. За ингээд цаашаа явчих. За энэ Paras ID гэдэг дээр би саяны MetaMask-аа холбож болно. За өөрийнхөө бас near төрөвчийг холбож болж байна. За энэ дээр дараад ороход иймэрхүү одоо тэмдэгч гэдэг юм уу, цуглуулагч гэдэг юм уу, аятайхан бас хүмүүсийн сонирхол татах дахин одоо татагдчихгүй энэ NFT ч гэдэг юм уу, иймэрхүү юмнууд байж байгаа жишээ. За энэ одоо 2 NIA доллар, NIA токен буюу $4 тэнцсэн байна. За би энэ хүүхний зургийг авъя гэвэл $1 $2 авах юм байна. За ингээд доошоо ямар шууд зургнуудыг бас харъя бүгдээрээ. За ингээд 5 NIA $10 авч болох юм саяныхыг. За энэ бол арай үнэтэй $25, $50. Энэ $73 би энэ цуглуулга юм уу одоо юу гэдэмтэй тэмдэгч гэдэг юм уу тийм ээ. Аваад хадгалж иж болно ш дараа буцаагаад энэ дээр зарчиж болно. За энэ дээр маркет руу норыг бас байж байгаа жишээтэй. Одоо publication руу норыг activity гэдэг харахаар энд ямар картууд байна, хичнээн ширхэг байна, ямар валидатор энэ топ худалдаа авагчид нар нь байна, топ зарагч нар нь байна гэдэг ингээд ороод харж болох нь шүү дээ. Энийг үзээд ямар хүмүүс байж байгаа гэдэг. За энэ статусыг харъя. Картын тайлбарууд байж байгаа тийм ээ. Одоо энэ алдагдaltaа алдагдaltaгүй нийт 78 ягаар зассан 10-ыг нийлүүлсэн зах зээл рүү ч гэдэг юм уу 100-г нийлүүлсэн байна. За энэ 9900-гийн нэмэгтэй энэ бол сайн зарагдсан байна шүү дээ. Энэ хүний одоо NFT ч гэдэг юм уу ингээд ягаар тийм ээ. За дараа нь энэ DAO marker дээр энэ бас нэлээд хөгжүүлэлт хийж идэв яг их нь холбогдсон. Ялангуяа энэ Sputnik DAO руу нэлээд орсон байгаа. Тэрийг та бүгд ингээд одоо би энэ дээр өөрийнхөө BDAS аппликейшнийг үүсгэх боломжтой байна. За энэ Nia Spano, за Lunia China, Vietnam Code Charity гэдэг энэ хүмүүс бол одоо өөрийнхөө аппликейшнийг үүсгэсэн. Тэгээд зохиож хийж болох нь шүү дээ би энэ дээр. Тэгээд тодорхой хэмжээний мөнгө татах
зарах, бусдад өгөх юм үйл хийж болж байна. За дараагийнх нь бол refinance гэдэг энэ дээр swap хийж болж байна. Pool байгуулж болж байна. За энэ дээр ямар токенуудыг хооронд нь хуургаж шилжүүлж swap хийж болж байна ингээд бүгд харагдаж байна. За энэ бас pool байж байгаа жишээ дахиад би энэ өөрийнхөө NEO төрөвчийг холбоод ийшээ мөнгө шилжүүлэх, хуургах, гаргах ийм үйлдэлүүд хийж болох юм шүү дээ. За энэ Boost Market Ethereum гэдэг дээр энэ бас NEO токен энэ яг NEO-той холбоотой энэ DeFi NFT төслүүдтэй холбоотой юм болж байна. За энэ Wrapped NEO-гаар би энэ рүү оролцож болох юм те. Тийм үгүй гэдэг ингээд саналаа өгдөг юм. Publish дээр бас харуулж байна. За mid base гэдэг энэ дээр бас одоо үндсэн NEO шүлжин дээр зүйлүүд бас хүмүүс хийж явж байна. За энэ бичлэг байж байна. Ямар юмнууд энэ бичлэг юм байна. Тэгээд бүхий л хуургах, шилжүүлэх, хадгалах, хүүлэх, зарах юм үйлдэлүүдийг хийж болж штэ. За энэ дээр бид бас оролцсон гэж бодож байгаа. Та бүгд бас криптовалютын төслүүд эрсдэлтэй учраас заавал биднээсийг ингээд уурах албагүй шүү. За энэ бол бага хүнтэй. Яг хөө энэ юу гаргацсан учраас биднээс энэ дээр турших маягаар